Хүүхдээ унтуулчихлаа. Тэгээ арай би хоолоо хийгээд гэрээ цэвэрлэсэн. Өнөөдөр найзуудтайгаа на жоохон суучихдаг уу? Нөгөө хэд маань цугларчихсан байна гэнэ. Юу яриад байгаа юм яриуг. Яасан? Чи түрүүд нь ялах биетэй гэж гарч яах гээд байгаа юм, салхи мэлэг нь гарч. Дараа л уулзаач. Юу вэ арай би төрснөөс хойш ерөөсөө уулзсангүй шүү дээ. Тэглээ ч гэсэн би нялх биетэй биш, манай хүүхэд бүр нэг нас хүрчээд байгаа чинь. Гэтэл тэгэл барсаа мавар бол залууч малуучууд нэг согтуу залуучууд ирж мэрэл тэгэл. Яах. Үгүй ээ, одоо намайг төрөөд нөхөр хүүхдүүд хүн тоож харах уу? Сэвтээ хариука минь. Өө чи ч одоо ямар сун замтай юм бэ? За болио болио болио, тэгээд найз нөхөд чгүй чиний хажууд тэгээ насаараа байж. Найз нөхөд юу ч байхгүй. Ганц тоос ярьсантай нь ярьсан биш одоо бүр. Ямар сонин зантай юм бэ чи? Өө за. Юу за. Харин тэгвэл ингэ. Ингэж тохиръё за юу. Яг нэг цагаас өмнө чи ирээрэй. Юу яриа яаж амжих юм чи одоо? Тэгвэл бололтоо, тэгвэл бол. За тэгье тэгье тэгье. За тохирлоо шүү дээ. Жоохон хоцорчвол яах юм арай. Хоцрох юм бол би тэгээ чамд дахиж идэж идэхгүй шүү нэр. За цаг явцсан. Явцсан шүү. I want it. Чамайг амар удаан хүлээлээ штэ. Яа, ирсэн юм бэ? Харин гомдол байна. Манай хүн Зогчоо юмаа захирч. Тэгээ юу вэ? Сайн сайхан. Сайн байцгаана уу гэсэн. Аа гоё өдөр. Хуучин дөргөө өсөн шинэ зэт баран тавтай морилоо. 360 гоё өдөр явж та. Манай 3 дахь дүүрэг Ladies Night бүх эмэгтэйчүүд такс өнгө такс гурж ирсэн биз дээ. Такс гурж ирсэн. Тэгэлгүй байт юм бэ. Бусад өдөр нь яадаг гэж. 8-аас 12-ийн хооронд бас такс үнэгүй. Тий. Монголын хамгийн хямдхан менютэй танилцагч нараа. Яа. Юу маараа. Миний одоо тэгвэл уух юм өөрөө мэдчих юм. Өөрөө сонгоод ирээ. Коктейл уух юм уу? Манайх хэвээ хамгийн хямдхан коктейл байгаа шүү дээ. За. Сайн. Миний ажил яг одоо манай хүүхэд амар хөөрхөн том болж байгаа. Тэр хүн харилцаа гоё сайхан байг. Тий. Сайн байцгаана уу охидоо. Сайн байна уу? Хай. Бид хоёр сая та нар ингээ холоос харлаа. Ямар хөөрхөн охидууд бэ? Бас ингээ танилцахгүй бол бас жоохон утгагүй болоо юм шиг. Хамт сууж болох юм болов уу? Болно штэ. Сууч дээр сууч. А за Эрэгтэй Юу ямар Гүрчлээ хөөр хоёр залуу би бод гоё юм. Хөө яриа. Тэгээд хамт би явлаа шүү. Уучлаарай цаашлаа. А юу яаж бол нөхдөдөө бас тэгээ залуу хүмүүсээ сайхан суугаад дайл цайлж болно шүү дээ. Тийм Хоёр яана нэг удаа гоё штэ. Гурлаа хөдөө сонссон та хоёр явчих. Нөхөртэй. дээ. За. Айгуу маад манай зай. Тоглоо шүү. Амар гоё. Тийм байлгүй юм шүү дээ. Айгүй өвчтэй. Оо энэ нэг А тэнд сууж байгаа шүү. За энэ нөгөө нэг ядаргаатай муухай ааштай нэг гай боддог найзууд авч яваад байдаг юм шүү дээ. Тэнд сууж байгаа шүү. За. Уучлаарай. За талбай дээр чи. Аюка. Хоёр өөрийгөө хэлдэг. Хотод сууж Яагаад чи чинь? Үгүй би нөхрийнхээ төлөө автмааргүй муугаж юм уу? Ариука. За. За. Нөхөр чинь чамайг энд ямар харан суугаад байгаа юм штэ. Ганц өдөр гоё гарч ил та. За тэгээ газ бүжиглээ. Бүжиглээ. Сайн байна уу? 27 урдын орой. Аха цагаа дэлж байна. Хүй хайраа. Хүй. Хүй хайраа. Хатуу юу ч юм. Үгүй харин нөгөө чамайг тосгой гарч ирсэн байхгүй юу? Юу амьсгаад юу руу яраад байгаа юм? Үгүй харин шүүрэн намайг нэгээс өмнө заавал хэрэг хийцтэй. Өө хайраа. Би чамд тоглож хэлсэн шүү дээ. Харин чамайг нэг өдөр ч болтугай найзуудтайгаа гоё хий гэж бодоод тоглоод хэлсэн байхгүй юу? Хэлсэн юм уу? Үгүй харин жижигхэн зүйлтэй ч гэсэн чиний итгэлийг алдахыг хүсээгүй юм аа. Аар чинь тагч.